Сая бас гайхлаа л да. Энэ бол ард түмний төлөөлөл, төрийн эрх барих дээд байгууллага юм аа. Сая таны ярианы зүгэд ойлгочихвол шудраг усын уурхай бол энэ юм аа гэд ойлгочихлоо. Бидний дунд бол одоо ганц нэг зарим нэг эх орныхаа эрх ашаас урвсан хүмүүс бий. Би. Оюу толгоон гэрээ байна. А мөн одоо дубан гэрээ байна. Тэрийг энэ хурл хамгаалсан бас үнэ. Тийм хүмүүсэл байгаа нь үнэ. Гэхдээ тэрнээс нэгэн ч шийдэгдээгүй нь өнөөдрийг хүртэл бас үнэн. Бас үнэн. Ард түмний дургуцж байгаа нь үнэн. Гэхдээ төрийн ёс заяг гэж бас бий. Энэ бол төрийн эрх баригт дээд байгууллага. Тийм учраас ялангуяа их хурлд ажиллаа тайлгын төхөмсүүд бол энд ёс зүйтэй хандах ёстой. Бид таныг сонгосон. Таныг оруулж ирэхэд бид дэмжсэн. Тийм учраас энэ дээр бол бас та өөрөө одоо бас энэ зэргийн юм байгууллагад ажиллаж ирсэн хүн бол захирал захирагч ёсыг мэдэх ёстой. Энэ их хурлаас уучлал гуйх ёстой. Зарим нэг хүний буруутай үйлдэл суулж энийг хавтгааруулж болохгүй. Бид бол ард түмний төлөөлөл. Одоо эн чим манай бидний сонгосон улсууд юу гэж бодох юм бэ? Зүгээр жирийн явж байгаа нь яагаад энэний төлөө хилэмтэх ёстой юм бэ?